Leaves-ийн Brew Shot ирээд байна. Яагаад вэ гэхээр Brew Shot нь event хийсэн юм аа. За, та ямар event хийх вэ? Brew Shot Desk Cart Race буюу shopping cart уралдаа хийж байгаа. Аа, за. Танай event хаана болох вэ? Тэмцээн болох газар нь болохоор Redwood Light Track гэдэг газар. Нөгөөдөр буюу 21 өдөр 9 цагаас. Аа, за. Та 10 цагаас гэсэн юм, 9 цагаас болсон юм уу, тийм ээ? Юу аа, эхлээд нэг тэмцээндээ бүртгүүлэхээс 30 минутын өмнө ирэх хэрэгтэй. Тэгэхээр ерөнхийдөө л цагаас ирж цуглдсан байсан дээр гэж бодож Ер нь бол байна. 9-ийн хотоос харахад ер нь болно гэж байгаа юм байна шүү дээ. Ер нь 10-аас. Зөв үү? Тийм, тэнцээ чинь тэгээд гिचний хүмүүс оролцооч лээ. Тэгээ зохион байгуулалттай байхгүй бол болохгүй байх ерөнхий бол бодож байна. За, манай шагналын сан хэд вэ? Эхлээсэн эхний байр сая доллар, хоёрдугаар байр 500 мянган доллар. Тэгээд гуравдугаар байр нь 200 мянган доллар. Чи яах юм? 80К авах юм уу? Аа, за, танад янз бүрийн тийм Аа, яа. dress code байгаа юм 80К болоо? тавлаа. Dress code-ны хувьд хамгаалалтын каск буюу уралдааны хувьд өмсгөл өмссөн байх хэрэгтэй. Тэгээд нэмж хэлэхэд оролцох хүмүүс бүгд driver license буюу жолооны үнэлгээтэй байх шүү. За, зэрэгдээ тодорхойллаа. Brew Shot нь S-card буюу shopping cart event зохиож байгаа маань, та бүхэн идэвхтэй оролцоорой. За, баярлалаа. Тэ нэр хэн гэдэг вэ? Тэгээд касури нэмж хэлэх юм гэвэл ерөнхийдөө бол ер нь дэг журамтай байхыг хүсье гэж. Тэгээд тэгэхгүй одоо ингээ нэг ямарваа нэг юм болохоо тий. Бөөндөө ингээл шамбаралтал янз бүрийн юм болол нэг завхарсан юм болдог шүү дээ. Нэг тийм байхгүй, нэг жоохон дэг журамтай байхыг байгаасай гэж үрдэгтээс хүсье та. За, за, баярлалаа. Тэ нэр хэн гэсэн бэ? За, касури. За, сурвалжлага авсан Кристоф Кинзила байлаа. Ярилцлага өгсөн Касури юм. За, баярлалаа.